Ah, pode tomar, pode ser roubo. Pode tomar. Por que não? Está roxo, que se for. За та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Монгол банкнаас нийлдээ ил тод хариуцлагатай зарчимгаар хүрээнд сар бүр зохион байгуулдаг хэлжид хэвлэл урлаг эхлүүлж байна. За уламжлал ёсоор хэвлэл урлагийн хүнд нийгмийн эзэн статистик үзүүлэлтүүдийг та бүхэнд танилцуулна. За дараа нь бол асуулт хариултын хэсэгт орно. За нэмэлт мэдээллийг өгөхөд бол банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн өчигдөр буюу 2021 оны 1-р сарын 28-ны өдөр улсын хурлын намрын ээлжиж болгоны нэгдсэн хуралдаанаар одоо эцсийн хэлцүүдийг нь хийлээ. За банкны тухай хувьд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хэрэгжилтийг хамгуулснаар банкны хувьцаа эзэмшлийн төвлөрөл буурч за өмчлөл удирдлах хяналтын тэнцвэртэй байдлыг бүрдүүлэх ач холбогдол бүрдэж байгаа юм аа. За түнчлэн арилжааны банкуудад хувьцаа эзэмшил удирдлагын төвлөрсөн байдлаас үүдэлтэй эрсдэл буурч за банкны хувьцааны эзэмшил за мэдээллийн хүртээмжээр дамжуулан олон нийтийн хяналт бий болох за зах зээлийн тохиолдол бүрдэх за банкны хэл шалгалтын бие даасан байдлыг нэмэгдээс гадна хөрөнгөний зах зээлийн хөгжилтөд эргэн нөлөөлөх олон давуу талыг бий болох боломж бүрдэж байна. За энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл асуулт хариултын хэсэг тавханд бас дэлгэрэнгүй дэлгэрүүлж мэдээлэл өгөх болно. За ингээд бацурын захирлыг sorry бацурын захирлыг мэдээлэл өгнө. За сайн санаа тавхан энэ өдөр мэдээлэл өгье. За Монгол банкнаас боловсруулалт гаргадаг статистик мэдээллээс танилцуулъя. Тэгэхээр мөнгө санхүүгийн статистикээс хэн танилцуулъя? Сонсогдож байна уу? Сонсогдож байна уу? Бага. За та бүхний энэ өдрийн мэндийг хүргэе. За Монгол банкнаас бүлэн гаргадаг статистик мэдээллээс санал нь танилцуулъя. За эхлээд мөнгө санхүүгийн статистик мэдээллээс эхэлж танилцуулъя. За мөнгөний нийлүүлэлт 2020 оны эцсийн байдлаар 24.2 их найд төрөлт төрсөн. За энэ өмнөх оны мөн үеэс 16.3 хувиар өссөн үзүүлэлттэй. За мөнгөний нийлүүлэлтийн одоо дийлэнх хувийг хадгаламжийн өсөлтөөр тодорхойлж байна. За тэгээ мөнгөний нийлүүлэлтийн жилийн өсөлтийн одоо 16.3% өсөлтийн 10.91% төргийн хадгаламж 5.61% гадаад валютын хадгаламж одоо тус тус гол бүрдлүүдийг бүрдүүлж байна. За мөнгөний нийлэлт харин өмнөх сараас 4.1% өссөн. За энд болохоор иргэдийн төргийн хадгаламж харилцах, байгууллагын хувийн байгууллагын төргийн харилцах зэрэг үзүүлэлтүүд өссөн нь бол нөлөө үзүүлсэн. За мөнгөний нийлүүлэлтийн гол одоо бүрдэл хэсэг хадгаламжийн хувьд аваад үзэхэд хадгаламж 2020 оны эцсийн байдлаар 18.8% төрсөн. За үүний 85.4% 15.4 их найд төрөв нь болохоор иргэдийн хадгаламж 14.6% 2.6 их найд төрөв нь байгууллагын хадгаламж одоо бүрдүүлж байна. За нийт хадгаламжийн 25.7% иргэдийн хадгаламжийн 22.8% байгууллагын хадгаламжийн 42.8%-ийг бол гадаад валютаар татсан хадгаламж эзэлж байна. За мөнгөний нийлүүлэлтийг байршуулах талаас нь аваад үзэх юм бол төв банк болон хадгаламжийн байгууллагуудын дотоод цэвэр активийн дүн бол 18.7 их найд төрөх төрсэн. Харин гадаад цэвэр активийн дүн 5.6 их найд төрөхдөө тэнцэх хэмжээнд хүрсэн байна. За тэгээд дотоод активийн гол бүрдэл болох одоо зээлийн үзүүлэлт 17 их найд төрөх төрсэн. За үүнээс олвол нэгдэд олгсон зээл 8.5 их найд төргийн үлдэгдэлтэй. Харин байгууллагад олгсон зээл 7.9 их найд төргийн үлдэгдэлтэй байна. За нийт зээлийн үлдэгдлийн 9.3% нь бол гадаад валютаар олгсон зээл. Энэ нь болохоор 1.6 их найд төргийн тэнцвэр хэмжээний зээл байна. За зээлийн чанарыг аваад үзэх юм бол зээлийн үлдэгдлийн
11.8% хугацаа хэтэрсэн зээл 7.4% чанаргүй зээл бол эзэлж байгаа. А зээлийг бол олгсон ямар олгсон эдийн засгийн үйл ажиллагааны салбараар нэг бүтсэн юм бол цалин тэтгэврийн зээл нийт зээлийн 17%, а худалдааны салбарт олгсон зээл 16%, а үйл хөдлөх үйл ажиллагааны салбарт олгсон зээл 13%, а уулуулхаан салбарт олгсон зээл нийт зээлийн 10%, барилгын салбарт 9%, боловсруулах үйлдвэрлэлийн салбарт олгсон зээл 8%-ийг одоо тус тус гол салбарууд нэгдүгээр салбарууд байна. А за чанаргүй зээлийн бол 74.5%, хугацаа хэтэрсэн зээлийн 79.5% бол хувийн байгууллагын одоо зээлүүд бол чанаргүйсэн хугацаа хэтэрсэн амжилт амжилтсан байна. За ипотекийн зээлийн хувьд аваад үзэх юм бол 2020 оны эцсийн байдлаар 115,000 зээлдэгчдийн 4.9 их найд төгрөгийн хэд ипотекийн зээлийн үлдэгдэлтэй байна баггүй. А ипотекийн зээлийн үлдэгдлийн 74% нь болохоор хөтөлбөрийн хүрээнд олгосон зээл 22.1% банкуудын өөрөө их усроор олгосон зээл 3.9% бусад их усроор олгосон зээл байна. За нийт ипотекийн зээлийн үлдэгдлийн 17% нь болохоор орон нутагт олгосон ипотекийн зээл эзэлж байна. За тайланд сарын хувьд одоо 12 дугаар сарын хувьд аваад үзэх юм бол 1210 зээлдэгчтэй 95.5 тэрбум төгрөгийн одоо ипотекийн зээлийг шинээр олгосон. За үүний 66.3% нь хөтөлбөрийн их үсрээр санхүүжүүлсэн зээл байна. За ипотекийн зээлийн хүүний хувьд аваад үзэх юм бол ипотекийн зээлийн тухайн сард олгосон зээлийн жинсэн дундуур чухал бол 8.1% хүрээ. Энэ нь болохоор өмнөх сараас 0.5% өсөлт үзүүлсэн байна. За хүүний статистикийн хувьд үзэх юм бол шинээр татсан төгрөгийн хадгаламжийн жинсэн дундаж хүү 2020 оны эцсийн байдлаар 12 дугаар сард татсан зээлийн хүү 8.4%, гадаад байлтай хадгаламжийн хүү бол 3.7% хүүтэй байна. За шинээр татсан одоо зээлийн хувьд аваад үзэх юм бол 12 сард олгосон зээлийн жинсэн дундаж хүү 14.8%, гадаад валютын валютаар олгосон зээлийн хувьд 9.8% байна. За үлдэгдэлт жинсэн дундаж хүү гаад өгсөн бол нийт төгрөгийн хадгаламжийн үлдэгдэлт жинсэн дундаж хүү жилийн 10.2%, харин гадаад валютын хадгаламжийн үлдэгдэлт жинсэн дундаж хүү жилийн 3.7% байна. За зээлийн хувьд болоход зээлийн үлдэгдэлт жинсэн дундаж хүү 16.6%, гадаад валютын хувьд бол 10.3% гэсэн юм үзүүлэлттэй байна. За тэгээ гадаад секторын статистикийн хувьд төлбөрийн тэмцлийн 12 сарын үйлчлэл гүйцэтгэл өнөөдөр гарна. Тэгээд манайх цахим хуудасаар дамжуулаад олон нийтэд мэдээлэх болно. За баярлалаа. За бүтэн зөвлөлд баярлалаа. За бид нөхцөл байдлаа холбогдуулан хэд мэдээллийн байгууллагуудаас асуултуудыг цахимаар авсан байгаа. Ингээд асуулт хариултыгаа хэсэг рүү оръё. За эхний асуултууд банкны тухай хувьд холбоотой асуултууд байна. Арим бац зөвлөлд хариулах ба. За банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл батлагдлаа. За энэ хууль батлагдсанаар банкны системд ямар онцлох өөрчлөлтүүд орж байгаа вэ гэсэн эхний асуулт байна. За хууль 2 дугаар сарын 25-наас хэрэгжиж эхлэхээр хугацаа заасан байна. Онцлох зарлт бүрийн хэрэгжиж эхлэх хугацааг хэлэх боломжтой юу? Хэрвээ хэрэгжүүлэхгүй бол ямар арга хэмжээг төв банкнаас авах вэ гэсэн хоёр дахь асуулт байна. За гурав дахь асуултыг банкны тухай хуулийг өөрчлөлтөд банкуудын санал хүсэлтийг хэрхэн харгалзан авч үзсэн бэ? Жишээ нь хувьцаа эзэмшигчийн төвлөрлийг бууруулах нийлдэх хувьцаа компани болохыг өнөөгийн банкны хувь эзэмшигчид эзэд зөвшөөрч байгаа юу гэсэн юм асуулт байна. За бид бүх асуултуудаа цохилдуулж хэлчихэ. За мөнгөний бодлогын хүрээнд за бодлогын хүүг бууруулсан нь бодит эдийн засагт нөлөөг үзүүлж эхэлсэн үү? Энэ талаар мэдээлэл өгөөч гэсэн байна. За цар тахалтай үед иргэд аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг дэмжсэн зээллийн хэмжээ нэмэгдсэн үү гэсэн асуулт байна. За улсын хурлаар зээлийн хүүг бууруулах стратегийн баримт бичиг батлагдаад баггүй хугацаа өнгөрсөн. За энэ чиглэлд тодорхой агцтай ажлууд ямар ажлууд хийгдэж байна вэ гэсэн асуулт байна. За арилжааны банкуудад ипотекийн зээлийг хойшлуулах хүсэлт өгсөн ч хүүг заавал авна гэдэг байна. За мөн зарим арилжааны банк өндөр дүнгээр төлдөг харилцагчийн зээлийн иргэн төлөлтийг хойшлуулахгүй гэсэн юм билээ. За энэ асуудлаар нэгдсэн ямар нэг шийдвэр гарсан юм уу? Тодорхой мэдээлэл өгөөч гэдэг чинь.
За бусад асуудлаар за офшор бүсээс их хэмжээний мөнгө орж ирсэн гэж ерөнхийлөгч мэдэгдэж байгаа. За төв банкын тал дээр ямар нэгэн мэдээлэл өгөх үү гэж байна. За бизнесийн зээлийн хүүгийн 50% төр төлөх тогтоолын төсөлд Монгол банк ямар байр суурьтай байгаа вэ гэж байна. За мөн Монгол банкнд 9 их найр төгрөг байгаа гэж улсын хурал засгийн газрын хурлаанууд дээр яригдаад байгаа. За тэр мөнгийг хэзээ юунд гаргах гэж байгаа талаар тодорхой мэдээлэл байна уу? Хүд хизүү цагт аж ахуйн нэгжид дэмжсэн зээлэнд дээрх мөнгийг гаргах боломжтой гэж гүшүүд яриад байна. Энэ бодтой юу гэж байна. За ханш дээр 2021 онд төгрөгийн ханш судрах чангарах ямар нэгэн тэмдэг байгаа юу? Нөлөөлөх хүчин зүйлүүд нь юу байгаа вэ? Энэ талаар мэдээлэл өгөөч гэсэн юм асуултууд ирсэн байна. За харин зөвлөс эхэллээ. За та бүхний энэ өдрийн мэдээг ирье. За банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын их хурлаар 2021 оны 1-р сарын 28-ны өдөр эцлэн хэлцээ. За нэмэлт хуульд орж байгаа нэмэлт өөрчлөлтийн гол агуулга нь одоо дөрвөн хэсэгт очиж болох юм. За 1-дүгээрт бол одоо Монгол Улс төлөө ажиллагаа гэж 12 банкыг бол одоо нээлт хэка болох үйл ажиллагаа маа. За үүний 5 банк нь бол одоо систем нөлөөлөхий банк байна. Тус банк одоо систем нөлөө банкуд ба хуулийн зохицуулалтаараа 2022 оны 6-р сарын 30-ны өдрийн дотор нээлттэй хуцаад гэх юм болж санхүүгийн зах зээл дээр одоо IPO гаргасан байх ёстой. Бусад одоо банкуудад бол нээлттэй хэка бүгд нээлттэй болон хаалттай хэлбэрээр одоо үйл ажиллагаа явуулж байна. За хоёр дахь одоо зарчмын том орж байгаа өөрчлөлт бол за хувь нийлүүлэгчдийн одоо төлбөрлөлийг одоо 20% дэж 20% одоо хязгаарлаж байгаа орж байгаа хязгаарлалт юм аа. За энэ одоо хязгаарлалт нь бол одоо банкны шинжилгээ хөтөлбөрийн хүрээнд хийж байгаа ажил бөгөөд нэг хуцаа эзэмшигч одоо дангаараа болон холбоот этгээдийн хамт тухайн банкны одоо нийт гаргасан хуцааны 20% зэтрэхгүй хэмжээний хувь эзэмшигчээр одоо тусаж өгсөн. За энэ зохицуулалт нь бол одоо 2023 оны 12 сарын 31-ний өдрөөр одоо хангагдсан баг хэвчээ. Ангиснэр бол одоо арилжааны үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкуудын одоо хувь шин төлбөр одоо буурна гэж одоо төвөг үзэж байгаа. За 3 дахь одоо зарчмын өөрчлөж байгаа зарчмын асуудал бол одоо банк татан бүгдсэн үед одоо төлбөр оруулалт дараалтыг одоо ойлгомжтой болгох хөрөлтэй иргэн өрхийн хууль ёсны эрхийг хамгаалах гэж хэлсэн байдлаар одоо оновчтой байх зохицуултыг одоо хуулийн төсөлд сож өгсөн. За дөрөвдүгт бол одоо банкны системд нөлөөлөх одоо банкны тодорхойлтыг одоо наривчлан одоо боловсруулсан болгож хуульчлалд одоо сож өгсөн. За систем нөлөөлөх банкуд холбоотой асуудлыг одоо банкны салбарын одоо дотоод байдлыг хангах тухай хуульд одоо тусгаалan хуульчсан байдаг. За одоогийн байдлаар бол одоо нийт системийн 5-аас дээш хувийг одоо эзэлж байгаа банкыг бол одоо системийн нөлөөлөх банк гэж үздэг бол одоо банкны тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр бол одоо банкны одоо тухайн банкны одоо зах зээлд хийж байгаа хэмжээ системд гүйлгэний одоо нийт дүн банкны үндсэн үйл ажиллагаа санхүүгийн тогтолцоонд одоо хамаарал мөн одоо харилцааны тоо бусад хүчин зүйлсээр одоо байрлал энэ тодорхойлолтыг одоо болсон болгож өгсөн. За банкуд маань одоо нээлттэй хэка болсноор бол одоо бас Монгол Улсын бас хөрөнгийн зах зээл бол бид нар одоо нэг айхс дэвшил гарна гэж үзэж байгаа. Ялангуяа бол одоо яг өнөөгийн нөхцөл бол одоо банкны систем бол энэ санхүү зах зээл юм бол 90 гаруй дангаараа одоо дангаараа хангаж байгаа бол одоо хөрөнгийн зах банкуд нь нээлттэй одоо хувьчаг компани бас одоо хөрөнгийн зах зээлийн хөгжлөлт бол хүнтэй тав хувийн нэмэр оруулна гэж хэлж байна. За хугацааны хувьд бол одоо би түрүү хэлсэн яг одоо 22 оны 6 сарын 30-ны дотор бол одоо банкуд нь одоо нээлттэй хувьчаг компани болж эхний ээлжиндээ бол одоо IPO гаргасан байх ёстой. 2023 оны 12 сарын 31-ний өдрийн дотор бол 20% хязгаартыг одоо хангасан байх. Ийм одоо хуулийн зарлтууд одоо үйлчлэхээр энэ хуульд одоо тусгасан болно. За төрөвчийн асуусан арилжааны банкны хувь эзэмшүүд одоо арилжааны банкуудын одоо сандыг одоо энэ хуульд тусгаж өгсөн бол тусгаж өгсөн. Ялангуяа дид ажлын хэсэгт бол одоо банкны холбооны төлөөлөл маань одоо арилжааны банкуудын маань арилжааны банкуд маань одоо банкны холбоог дамжуулан одоо бол энэ хууль одоо холбогд сандаа үүч одоо эцсийн хэлцэл дүүрт одоо банкны холбооны одоо гүйцэтгэл одоо төлөөлөл болж ажиллаж байгаа гэсэн болно.
За сайн бацхан та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За хэд хэдэн асуултууд байна. Нэгдүгээр нь бодлогын хөвг бууруулснаар эдийн засагт ямар нөлөө үзүүлж байна вэ гэж. За бид нэр 12 сард хуралдсан үнийн бодлогын хорооны хурлаар бодлогын хөв 2 нэг чуур бууруулсан. За энэний гол нөлөө нь бол эдийн засгийн өөрөө сэргэлтийн хуцааг 2-оос 3 улирлаар бол нааш нь түргэсгэж байгаа. Хөрөвлөх нь бол дотоодын нийт бүтээгдэхүүний зөрүү эрэг төлөвтэй очих энэ хугацаа бол 2-оос 3 улирлаар бол наашиж байгаа ийм нөлөөтэй байгаа. За дээрэс нь Монгол банкнаас арилжааны банкуд руу олгож байгаа санхүүжилтийн хүү дагаад 8% байсан хүү 6% болж буурж байгаа. За энэ 6% хүүн дээр арилжааны банкуд руу гарч байгаа Монгол банкнаас олгосон санхүүжилтийн хэмжээ бол 4-р улиралд 230 тэрбум төгрөг байсан. За энэ 230 тэрбум төгрөгийн зарцуулалтыг 1 сарын 25-ны байдлаар нэгтгэж үзэх юм бол нийтдээ 192 тэрбум төгрөг бол эцсийн зээлэгчтэйгээ зээлийг дахин санхүүжүүлэх болон шинээр олгох юм хэлцүүд бол хийгдээд явж байна. За үүн дотроос 82.9 тэрбум төгрөгийн зээл нь бол аль хэдийнэ гэрээгээ хийцэн ийм төлөв байдалтай байна. За нөгөө талаас энэ жилийн хувьд бол Монгол банкны зүгээс нийт зээлийн өсөлтийн хэмжээг бид нэр 12-оос 15 орчим хувьтай байх болов гэсэн ийм төсөөлөлтөөр 12-р сарын үнийн бодлогын хороон дээр бол хэлэлцсэн. За цаашаа одоо эргээд 3 сарын хурал дээр бол энэ эдийн засгийн өсөлт зээл энэ бүх зүйлүүдийн төсөөлөлүүд бол шинжилгээд явна. За дараагийн нэг асуулт нь эдийн засаг зээл хэрэгтэй байгаа энэ зээлийн хэмжээ бол гарч ийнү гэдэг. За нөгөө талаас түрүүн хэлсэн 230 тэрбум төгрөгийн санхүүжилтээс гадна энэ 21 оны 1-р улиралд 250 тэрбум төгрөгийн санхүүжилтийг жижиг хүмүүс бизнесийг дэмжих, за дээрэс нь уул уурхаан бус экспортын салбарт олгохоор үнийн бодлогын хорооноос бол шийдвэрлсэн байгаа. За энэ санхүүжилтүүд бол цаашаа үргэлжлээд хийгдээд явна. За цааш энэ санхүүжилт нь бол жижиг дунд бизнесийн хувьд бол 300 хүртэлх сая төгрөгийн шинээр зээл олох, эсвэл 300 хүртэлх сая төгрөгийг ийм одоо байгаа банкн дээр байгаа зээлийг дахин санхүүжүүлнэ. За уул уурхаан бус салбарын хүрээнд нийт олгох нэг зээлдэгчд олгох зээлийн хэмжээ нь бол 1 тэрбум төгрөг хүртэлх. За Монгол банкнаас хэдийгээр 6% энэ санхүүжилт гарч байгаа боловч цааш эцсийн зээл үзэгчдэр очиж байгаа хүн нь бол 10.5% байхаар харьцангуй одоо зээлийн зах зээлийн хүнээс бол харьцангуй хямд ийм их өсөр бол нийлүүлэгдэж байгаа. За энэ бол нэг талаасаа шинэ зээлийг дэмжихээс гадна одоо хүндрэл болсон байгаа зээлүүдийг зээлийг дахин санхүүжүүлэх юм зорилготой. За энэ арга хэмжээ нь өөрөө арилжааны банкуудын цаашаа зээл олгох энэ мотивацийг илүү түргэсгэх, илүү тийм хөшүүрэгдэх юм зорилготой юм зээлийн санхүүжилтүүд бол хийгдчих. За хугацааны хувьд бол 2 тэрбум 2 жил хүртэлх хугацаагаар бол энэ санхүүжилт бол явж байгаа. За энэ бол Монгол банкны одоо уламжлалт репо санхүүжилтийн хугацаа санхүүжилтийн нөхцөлийг нь бол өөрчилж ийм санхүүжилтүүд олгогдож байгаа. Хугацааны 2 жил хүртэл санхүүжүүлэх репо хэлцэл хийх актив нь бол өөрө хэвийн зөвлөөр баталгаажсан үнцаасаар бол энэ хэлцэл хийгдэж байгаа. За нөгөө талаас дахиад нэг ирсэн асуулт бол ханшинд нөлөөлөх хүчин зүйл юувэ? 21 оны ханшны төлөв байдал ямар байх вэ гэсэн ийм асуулт байна. За төлбөрийн тэнцлийн 20 оны статистик энэ 7 оногт бол ингээд гараад өрссөн гүйцэтгэл бол гарна. За эх 7 оногт эцлээд Монгол банкны цахим хуудсанд бол нийтлэгдэн. За та бүхэн тэндээс бол яг бидний одоо хүлээж байгаагаар нийтээ 20 оны төлбөрийн тэнцэл нэг 700 орчим сая долларын ийм ашигтай гарахаар ийм хүлээлттэй байна. За энэний цаана бол гадаад валютын албан нөөц 20 оны эцсийн байдлаар 4.5 орчим тэрбум Америк долларт бол хүрсэн. За энэ бол өөрөө бас ханшны төлөв байдлыг илтгэх тоонууд байх гэж бодож байна. За нөгөө талаас 20 оны эдийн засгийн ерөнхий төлөв байдал өөрөө ямар байх вэ гэдэг нь одоо эргээд нөгөө ханшинд ямар нөлөө үзүүлэх үү гэдэгт бол нөлөөлнө. Ялангуяа гадаад эдийн засгийн орчин ямар байх вэ? За гадаад эдийн засгийн орчны тусгал болсон эрдэсийн бүтээгдэхүүний үн ямар байх вэ гэдэгт бас чухал байгаа. За би та бүхэнд нэг эрдэс бүтээгдэхүүний үнэтэй холбоотой хэдэн статистикуудыг хэлэх юм бол за та бүхэн мэдж байгаа зэсийн үн бол харьцангуй гүйцэтгэл сайтай явж байгаа. За 2021 он гарснаас хойш бол 7908 орчмын хооронд бол зэсийн үн бол харьцангуй тогтвортой байна. За энэ
өнгөрсөн оны одоо мөн үетэй хацуулах юм бол ийм 27% ийм өндөр үзүүлэлт байгаа. За төмрийн өдрийн үнэ бол 160 орчим доллартой. Энэ нь эргээд жилийн өмнөх үеийнхээ төвчнөөс бол 80 гаруй хувийн ийм өсөлттэй. За алтны үнэ 1800-аас 1850 орчим та байгаа. За энэ гүйцэтгэлийг өнгөрсөн оны мөн үетэй хацуулах юм бол мөн ялгаагүй 19.6% ийм өсөлттэй байна. За газрын тосны үнэ бол эргээд сэргсэн. За нэг 50 брэд маркийн газрын тосны үнэ бол 50 гаруй 55-6 орчим доллартай тэнцэж байна. За энэ бол харин өнгөрсөн оныхоо мөн үеэс бол нэг 12-3% ийм бууралттай байгаа үзүүлэлт. За Монгол улсын хувьд бол цэвэр дүнгээр бол нийтийн бүтээгдэхүүнийг импортлогч юм уус хэдийгээр төгний нэгт экспортлж байгаа боловч нөгөө талаа бид нэг 1.2-3 тэрбум 1.2-аас 1.3 тэрбум долларын одоо ийм нийтийн бүтээгдэхүүнийг бол 2019 он жишээлбэл нефтийн үнэ харьцангуй өндөр байхад Оросын холбооны улсаас импортлж авсан байна. За нефтийн үнийн бууралтай холбоотойгоор эргээд 20 онд бол 30% энэ дүн бол буурсан. Тэгэхээр зэрэг энэ төлмийн тэнцэлээр цэвэр дүнгээрээ бас худалдааны нөхцөлийг одоо terms of trade гэж ярьдаг энэ зүйлийг бас харьцангуй сайжруулсан. Энэ эргээд бизнес эрхэлж байгаа одоо ялангуяа уулуурхаан бизнес эрхэлж байгаа компаниуд дээр үйл ажиллагааны зардал дээр нь бас эерэг нөлөө үзүүлж байгаа ийм хүчин зүйл болсон. За нүүрсний Монгол улсын одоо голлох бүтээгдэхүүн бол нүүрсний үн бол бас би хэдийгээр яг буурах хандлага байгаа боловч энд олон улсын харилцаа энэ бүх зүйлүүд бол нүүрсний үнээр бол тусч байна. За нөгөө талаас худалдааны гол түн шиг бүгд нэг хятад улсын эдийн засгийн өсөлт бол эргээд сэргэж байгаа нь бас эргээд энэ гангийн үн, төмрийн өдрийн үн, нүүрсний үнээр бол эерэг нөлөө үзүүлж байгаа. За одоо тухайлах юм бол сүүлийн үеийн мэдээлэлээс харах юм бол хятадын эдийн засаг дөрөвдүгээр үлрэлтэд бол 6% давж болвол өссөн байна. За жилийн дүнгээрээ 2% гарантаа 20 оны үед. За ерөнхийдөө олон улсын валютын сангийн одоо дэлхийн эдийн засгийн төлөв байдлыг харж байгаа байдлыг авч үзэх юм бол 21 оны сүүлийн хагасд бол дэлхийн эдийн засаг бол сэргэнэ гэсэн бүрэн одоо хэвийн төл сэргэнэ гэсэн ийм хүлээлттэй байна. За дэлхийн банк ч гэсэн мөн ялгаа авахгүй ижил хүлээлттэй. За ингээд гэхдээ улс орнуудын хувьд бол энэ эдийн засгийн сэргэлт ийм нөхцөл байдал бол бас харилцан адилгүй байна гэдгийг бол онцолж байгаа. Энэ нь яагаад ийм байна уу гэхээр одоо тухайлх юм бол энэ ковид-19 цар тахлын идэвхжил бол том эдийн засгууд дээр бол нэлээд өндөр байгааг та бүхэн харж байгаа энэ сүүлийн давалгаанууд. За энэтэй холбоотойгоор Америкийн нэгдсэн улс, Европ хүсийн эдийн засгийн өсөлтийг эргэж жоохон энэ оны хувьд төсөөлөлийг нь бууруулах хэдий боловч эдийн засгийн өсөлт бол 21 онд эрэг байна. Хятадын эдийн засгийн өсөлт бол өсөлтийг бол 7.9 нэг чуйн 7.9%-аар бол өснө гэсэн юм төсөөлөж жишээлбэл явж байна. Энэ өмнөх төсөөлтөд харьцуулах юм бол нэг функтер өссөх юм төсөөлөл байна. За ингээд харахаар зэрэг экспортын одоо гадаад худалдааны энэ тээвэрлэлтэн дээр ямар нэгэн саад хориг дотор одоо учрахгүй юм тохиолдол бол энэ үн талаас нь бол харьцангуй бас сайн. Эрэг талаас нь эрэлт талаас нь бол 20 онтой харьцуул гаргүй юм бас эрэг төл байдлууд хүлээгдэж байгаа гэдгийг бол хэлээ. Энэ бол төлбөрийн тэнцэл дээр бол ер нөлөө үзүүлнэ. Энэ нь бол цаанаа валютын орох гарах урсгал учраас энэ ханшин дээр бас ийм мэдээллийг өгье. Яг тэгвэл нөгөө ханшин төлөөлөх ямар хүчин зүйлс үүсвэ нөө гэж асуусан байна. За нөгөө талаас бас эдийн засгийн өсөлтийг бид нэр 12 дугаар сарын төсөөллөөр бол нэг 6 орчим хувьтай байна гэсэн ийм төсөөллийг хэлсэн. За энэ 2 сарын дундуур одоо 20 оны эдийн засгийн гүйцэтгэл статистикийн хороноос бол зарлах учраас энэний дараагаар бид нэр гүйцэтгэлтэй уялдуулаад эргээд энэ төсөөллийг шинжилнэ. За энэ нь бол 3 дугаар сарын мөний бодлогын хорооны хурал дээр танилцуулагдана. За бидний хүлээж байгаагаар бол энэ жилийн эдийн засгийн өсөлтийг 20 оны эдийн засгийн өсөлтийг бол нэг хасах 5.4 орчим хувьтай гарах болов уу гэсэн ийм хүлээлттэй байна. За 21 оныг бол 6 орчим хувьтай. За тэгээд гүйцэтгэл гарсны дараагаар энийг эргээд шинжилнэ гэдэг юм хэлсэн. За зээл хэрэгтэй байгаа. За зээл хэрэгтэй байгаа нөгөө талдаа бол энэ зээлтэй холбоотой арга хэмжээнүүдийг бол энэ зээлийн одоо арилжааны банкуд дээр цаашаа зээл гарах их үүсвэр байна уу? Одоо 7 гаруй их 84-ний үнцаас төв банкны үнцаас нь барьсан байна гэсэн ийм асуулт өгсөн. За түрүүн зээлтэй холбоотой мэдээллийг бас нэлээд өгсөн. Гэхдээ төв банкны үнцаас нь дээр бол харьцангуй төлбөр төргөнг үүсгэх чадварыг хангах зорилгоор халагдаж байгаа нөөц бол өндөр байгаа. За нөгөө талдаа бас зээлийн эрэлт өөрөө эргээд эдийн засгийн идэвхжилтэйгээ бол уялдчихэж энэ зээлийн өсөлт бол цаашаа гарна. Өөрөөр хэлбэл бизнесийн идэвхжилт сэргэсний дараагаар энэ эдийн засаг шаардлагатай байгаа зээлийн бодит эрэлтүүд бол бий болно. Нөгөө талаасаа одоо өнөөдрийн яг тулцсан байгаа асуудал бол
өмнө байгаа зээлүүдээ яаж төлөх үү гэдэг асуудал зээлгчдийн хувьд бол маш хүнд байгаа. За энэ хүндрэлтэй асуудлыг шийдэхин тулд Монгол банкнаас арилжааны банкуд руу өгсөн чиглэл бол хэрэглээний болон бизнесийн зээлийн хувьд зээлгчийн одоо нөхцөл байдлыг уялдуулж энэ зээлийн иргэн төлөлтийг бол дахин шинжлэх юм чиглэлээ өгсөн. Энэний хүрээнд бол Монгол банк мэдээллүүдийг хэрэгжилтийг нь бол 14 хоног тутам бол авч нэгтгэж байгаа. Энэний дагуу бол бас зээлийн гэрээнд өөрчлөлт оруулах үйл ажиллагаа бол хэвийн үргэлжлээд явж байгаа. За. За асуултуудыг ер нь хариулчих шиг бол одоо нэгтгэе. Зөв одоогор надад нэмж асуулт ирэх үү гэж байна. Эвлөрлийг өгөр өндрлээ. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.